Дэлхийн монголчуудын Эмдэл радио 88 нуулган дээр сугат харуулан сонсож буй эрхэм таны энэ өдрийн амар амгалан дахиалтгая. 7 нүбэрийн даваагаас баасан гаргийн цаг мөчөөд радион 3 дугаар студиэс урлагийг мэдрийг суурайтаагаар сонсдог урлаг нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шууд хүрдэг. Яг Улаанбаатар хотод 16 цаг 12 минут болсон. Өнөөдөр 2025 оны 4-р сарын 7-ны даваа гаргийн сонсдог урлаг нэвтрүүлэг кино ертөнцийн булангараа хүрэхэд бэлэн болсон байна. Студид хөтлөгч Анжгаа гэрлээ занариулагчаар Гамболтын ангарганаар арилж байна. За өдрийн минь түргэе. Нэвтрүүлгийн хамтраалагчаар хитүүлрэлт таагуунаар тоцорлоод Риглор хүс дарагч. За мөн та Япон чанарыг найдвартай баталгаатай аль биесны газраас нь авраг Bridge Motors тогтохын дэд Токио амортизатораар хамтран ажиллаж байна баярлалаа. За найруулагчаар баяраа байгаа юм шүү дээ. За уучлаарай. За өнөөдөр чинь таны мэдээг эрхэлдэг өдөр тий. За кино урлагийн болон өнөөдөр би үнэхээр сонирхолтой мэдээнүүд одоо гэсэн мэдээнүүд хүргэх гэж байна. За хамгийн эхлээд найруулагч Сэм Мендес 2028 онд нээлттэй хийх The Beatles гэдэг хамтлагийн тухай энэ хүмүүсийн амьдралыг харуулсан, энэ хамтлагийн түүхийг харуулах намтарчилсан бүтээлийн гол дүрүүдийг өнгөрсөн 7 хоног танилцууллаа. За Beatles хамтлагийнхныг ингээд харуулсан кинонууд бол нэлээд олон байдаг. Яг ингээд Beatles-ээр дагнаад хийсэн кино би баг сайн мэдэхгүй зөв баримт кино бол би л дээ. Өмнө нь Британий алдарт Beatles хамтлагийн тухай хэдэн кино хийгдэж байсан ч энэ удаагийн кино бол нэг онцлог байна. За тэр нь Beatles хамтлагийн түүх гишүүдийн тухай өгүүлэх энэ кино зүгээр ч нэг ганц ангитай тийм бүтээл байхгүй өгөөд дөрвөн гишүүнийх нь амьдралыг ингээд тус бүрийнх нь өнцгөөс нь харуулсан дөрвөн тусдаа бүтээл болгон гарах юм байна. Дөрвөн ангитай кино болох юм байна. Гоё юм байна штэ. За. Дөрвөн ангитай кино бол яг тухайн те одоо киноноор нэг анги юу гэдгийг Жорж Харрисон нэг анги ч гэдэг юм уу те ингээд Пол Маккартни нэг анги ингээ явах юм байна л да. Тус бүтээлийг 1999 онд дэлгэцэнд гарсан тухайн жил 2000 оны Оскарын шилдэг киногаар шалгарч ирсэн American Beauty гэдэг кино. Мөн дэлхийн 2 дугаар дайны тухай өгүүлдэг 1917 зэрэг бүтээлийг найруулсан Холливуудын бас томоохон найруулагчдын нэг болох Сэм Мендес бүтээхээр болсон байна. За гол дүрүүдийг нь танилцуулъя. Пол Маккартнигийн дүр жүжигчин Пол Мескал тоглоно. Бас Пол ч үчвдээ. За 29 настай жүжигчээр бол Gladiator 2, After Sun, All of Us Strangers зэрэг бүтээлүүд дээр алдаршаад байгаа ийм жүжигчин. Гэхдээ Пол Мескалийн хувьд бол 2020 онд анх дэлгэцэнд гарсан BBC-гийн цуврал Normal People гэдэг Ирланд цувралд бол залуусын хайр дурлалын харилцааг маш бодиттой гаргаснараа анх олон нийтэд танигдаад ингээд од болоо гараад ирсэн ийм залуу юм байна. Тий. За харин Джон Ленноны дүр жүжигчин Харрис Диккенсон тоглоноо. 28 настай жүжигчин Beach Rats хэмээх кинонд тоглосноор олонний танил болсон бөгөөд түүнээс хойш Triangle of Sadness, Baby Girl зэрэг бүтээлүүдээр алдаршсан. Сүүлд 2024 оны 11 сард Холливуудын нэгэн цагийн секс бэлэг тэмдэг болж исэн Никол Кидмантай хамтран Baby Girl гэдэг нэртэй кинонд гол дүр бүтээсэн тухайн ярьж өгч байсан. Яагаад нэг Кидман энэ дүрээрээ юу болсон штэ. Грэмигээс алтан бөмбөрцөг аваад анх удаа алтан бөмбөрцөг авлаа гэж хэлжсэн. За энэ кино шүү. Энэ кинонд 28 настай залуу жүжигчин маань 57 настай Кидманийг харцаараа хөдөлгөж байгаа доминант залуугийн дүрд тоглодог юм байна. За харин Жорж Харрисоны дүрд бол жүжигчин Жозеф Квин гэдэг хүн тогложээ. За 31 настай жүжигчин Stranger Things цувралын Эдигийн дүрээр дэлхийд танигдсан юм байна. Анх удаа бол за мөн Quiet Place Day One болон Gladiator 2 кинонуудад дүр бүтээсэн тэрээр The Fantastic Four First Steps кинонд тоглож Avengers Doomsday болон Avengers Secret Wars кинонуудад ажиллахаар бодоод байгаа. Ингээд одоо юу гэдгийг нэг шуурхай өндөрлөг рүү мацсан гарч ирж байгаа ийм жүжигчин гэж хэлж болох юм аа. Ер нь бол Stranger Things цувралын Eddie гэдэг зөөлөн хэрнээ зөв залуугийн дүрээрээ дэлхийд дахин танигдаад хүүхнүүдийн одоо
шөндөө зүүдэл чондыг залуучуудын нэг болоод байгаа ийм жүжигчин. За. Тий. Үнэхээр тийм эвтэйхэн гоё залуу л да. Тийм залуу байгаа. Дараагийн дүр болох Ringo Starr. За Ringo Starr-ын дүр жүжигчин Barry Keoghan тоглоно. Keoghan Dunkirk, The Green Knight мөн Banshees of энэ чи юу гэдвэл Inisherin. За тийм. Гэх мэтийн кинонууд мөн Saltburn кинонд дүр бүтээж олонний танил болсон энэ жүжигчнийг 2024 оны хамгийн дачаангуй залуугаар зарим сэтгүүл сайтууд шалгаруулахад хүмүүс жоохон шоолсон. Хашир нэг тийм ингээд нөгөө нэг одоо өмнөх супер нөхдүүд чинь одоо үнэхээр л супер гоё залуучууд байдаг шүү дээ. Царайлаг. Тэгсэн манай хашир жоохон царайны ховд бол тийм актер. Жахан царайны бядгүй. За. Тэгээд хүмүүс шоолоод сүйд болон яг ингээд намхан. Нэгдүгээр намхан. Дээрээс нь нийтлэг царайлаг жишгээс арай өөр байхгүй. Тийм байна. Тэгээд гэхдээ та нар одоо энэ яагаад энэ Barry Keoghan-ыг энэ царайлаг жүжигчнээр тодруулаад байгаа юм бэ гэсэн чинь үгүй та нар ерөөс энэ хүнийг ингээд царай зүс өндөр намаар нь битгий бодоод байна. Наад хүний чи харизм нь өөр байхгүй юу гэж. Тэгээ харизмыг нь үнэлдэг гэж хүүхнүүд хариулсан байна лээ. За ингээд энэхүү дөрвөн жүжигчний бүтээх дөрвөн кино бүхэлдээ 2028 оны 4 сард 1 зэрэг гарахаар ингээд төлөвлөгдөд байгаа. Ийм одоо супер бүтээл бид бүхэнд ямар ч хэлсэн нэг 3 жилийн дараа бол хүрхнэ. Зөв. Би сая хамгийн сүүлд Нобелийн шагнал зохиолч Хангааны Цагаан алтан гэдэг ном уншсан л да. Тэрэн дээр бас айгүй өрмөц одоо төвчлөл 2 дахь бүлэг нь хөх толб гэж байгаа байхгүй юу? Тэгэнгүүт нэг хүний л талаар гараад байгаа. Гэхдээ эхний бүлэг нь одоо тэр хүүхний нөхрийнх нь өнцгөөс одоо битсэн өнцөг заяа хавтаа одоо яриа дурсамж яриач гэдэг юм уу. Тэнгүүтээ хоёр дахь бүлэг нь болохоор зэрэг тэр хүүхний одоо эгчийнх нь нөхөр буюу хадам ахынх нь. Бүр 3 дахь нь болохоор яг төрсөн эгчийнх нь ингээ өнцгөөс бичээд ингээд зангилагдаад хамгийн сүүлдээ ингээд ном дуусч байгаа байхгүй юу. Гэхдээ тэгэхэд ингээ бодохоор айгүй сонио. Одоо ч хэлбэл хүмүүс ингээ маргалдлаа гэхэд өөрсдийнхөө өнцгөөс ингээл харж ярьдаг штэ тий. Би ярина гэсэн чи тэр тэгээд исэн байхгүй гэд. Тэгэнгүүт одоо энэ Beatles гэдэг агуу хамтлагийн дөрвөн дуучныг дөрүүлэнгийн тусад нь ингэж харуулахаар айгүй сонирхолтой байх болов гэж би бодож байна. Тэглгүй яг бид нар ингээл нөгөө нэг яг голдон байдаг. Тэгээд нөгөө эрт тасварсан болоод ч тэр юм уу. Тэгтэл бас үнэхээр John Lennon бол агуул амтнал байсан л да. Тэгээд суудан байсан нөгөө суудан байсан. За тэгэл яг голдон байсан. Тэгээд хөгжмийн продюсераараа нэлээд олон жил яваад олон хүмүүстэй хамтраад туулсан болоод ч тэр юм уу. Paul McCartney, John Lennon хоёроор л их хвчлэн төсөөлөд байдаг. Гэтэл цаана тий George Harrison, Ringo Starr хоёр бол хоёулаа бас айгүй хөгжмийн мэдрэмжтэй олон дуу зохиосон ийм супер нөхдүүд байсан. Тэгэхээр ингээд дөрвөлнгийн нэг төвшөнд авчираад үзүүлнэ гэдэг бол надад маш их таалагдсан. Яг үнэ. Гэтэл бид нар ч болохоор зэрэг Paul McCartney нөгөө хоёр дээр одоо гол поинтоо өгчөөд идэг шүү дээ. Ер нь бас Paul McCartney, John Lennon хоёр Beatles байсан юм шиг ярих гэдэг. Тийм. За дараагийн мэдээ. 2016 онд дэлгэцэнд гарсан даруйда шүүмжлэгчдээс маш өндөр үнэлгээ аваад олон хүнийг уйлуулад 89 дахь удаагийн Оскарын шагналд гардуулах ёслолд шилдэг кино, шилдэг эрэгтэй дүр, шилдэг найруулагч, шилдэг туслах эрэгтэй эмэгтэй дүр, шилдэг зохиол гэсэн 6 төрөлд нэр дэвшээд шилдэг эрэгтэй дүр болон шилдэг зохиол шагналыг хүртсэн Manchester by the Sea гэдэг кино гарсан. 2016 оны кино шүү. За Manchester by the Sea гэдэг энэ кино. Сүүлийн 10 гаруй жилийн турш хүмүүс шинэ гарсан кинонуудыг кинотеатрт тавигдахаар нь очиж үзэх биш, харин стриминг үйлчилгээнд тавигдахаар нь гэртээ тухтаа үздэг жишг тогтжээ. За тэгсэн чинь эн чинь бүр 16 он гэдэг чинь хэдийн баг 10 жилийн өмнө. За 9 жилийн өмнөх кино. Гэтэл гинт энэ киног үзээд эхэлсэн хүмүүс. За. Тий. Энэ кино бол Netflix дээр тавигдсны дараа үзээгүй хүмүүс нь үзээд, уйлаад, зочирдоод энэ кино дахин олонний анхаарлын төвд ороод гисэн. Тий, манайхан ч бас нэг тэгдэг штэ ингээд яг гоё сайн киног ингээд дэлгэцэн театрт гаргахлаар нь үзэхгүй байжгаад тэгээд ингээд нөгөө 4-5 жилийн дараа юугаар гардаг штэ.
телевизээр үнэгүй гардаг шүү дээ. Тэнгүүд нь үзчихэл пэг ийм сайн кино байсан байна нэ тэрэгэл нэг шуугдагтай яг тэр шиг л адилхан юм болж ийн гэсэн үг. Ер нь бол За нэг яг нөгөө нэг харийн хүн билүү юу лээ? мэдгүй. Нэг хиний кинонуудын нэгээр итгэл төгс нэрлэгдсэн энэ киноны хувьд бол PTSD буюу гүн зочирлын дараах стрессийн эмгэг, хүний өөрийгөө буруутгах мэдрэмж, уй гашуу, сэтгэл готрол гэх мэт хүний амьдралд тохиолддог хүнд хэцүү зовлон хүмүүс хэрхэн тасаж даван туудах гэж хичээж байгаа тухай гардаг ийм кино юм байна. Нэг ясандаа үхсний хойноос үхэж болох биш амьдрал үргэлжилдгээрээ үргэлжилдэгч гэсэн хизээч мөнх өмнөх шигэ үргэлжилдэг усны дараагаар үргэлжлүүлэн уухаар шийдэж ил зуухныхаа хаалтыг тавилгүй архинд явснаас болж гал алдаад Чаасаа. 3 хүүхдээ санамсар болгоомжгүйгээс болж галд алдсан болж таардаг. Яана ямар амар юм бэ. За. Эхнэр нь галаас аврагдсан ч хүүхдүүд нь аврагдаж чаддгүй. Залууч гүн зочролд орж цагдаагийн газар цагдаагийн бууг булааж амиа өгөх гэж оролдох зэргээр маш хүнд байдал зочролд ордог. Тэгээ штэ. За. Гал алдсан хэрэгт нь цагдаагаас мань нөхрийг гин буруугүй гэж үзсэн ч эхнэр нь нөхрийгөө буруутгаж салчихна. Тэгээд мань нөхөрч өөр хотод очоод үйлчлэгчийн ажил хийгээд ингээ амьдарч байсан болж таарж байгаа юм л да. Эхнэр нь бол өршөөгөөгүй. Үгүй хэцүүлдэ яаж ч. Үнэхээр хэцүү. 3 хүүхдэд зэрэг алтчих байгаа юм чи. Тий. За. Эхлээд авгаах нь өөрийг нь асран халамжлахаас татгалзаад байгааг нөгөөдөө нь хараад өөрөөс нь татгалзаж байна гэж гих мэтчлээ өсвөр насны хүүхдийн л боддоор гомдоод эхэлж байгаа юм. Гэвч энэ хотод ирэнгүүт дөнгөн данган амьд яваа авгаах нь бараг л үхэхээс наашин болж байгааг хараад дүүн ойлгож байгаагаар киноны үйл явдал өрнөд юм байна. За. Аха. За, ер нь сэтгэл зовлонтой хүн үзэлтгүүл кино л доо. Үрээ алдахын зовлон ил тодор үзүүлдэг энэ киног 21-р зууны хамгийн их уйлуулдаг кинонуудын жагсаалтад нэлээд дээгүүр жагсаасан байдаг юм байна. За, энийг олж үзье. Ер нь үзэхээр шийдлээ. За. Харин одоо Netflix дээр тавигдсанаар Жинзитүүд. За, Жинзитүүдийн дунд Манчестер by the Sea гэдэг энэ кино нэлээд эрэлттэй байна. Rotten Tomatoes сайт дээр 96 гэсэн үнэлгээтэй байдаг энэ кино ямар амар өндөр юм бэ? Алж штт. Тийм шүү дээ. За. IMDb дээр 7.8 гэсэн оноотой байна гэдгийг. За. За, зохиолчдын хувьд кинонд хүн амьд ахуй наснда хязгаарч давж гарч чаддгүй тэр хагцлал шаналлыг харуулахыг зорьсон. Харин киноны гол дүрийг бүтээсэн жүжигчин Casey Affleck-ийг орчин цагт Оскарын шилдэг эрэгтэй жүжигчний шагналыг хамгийн хүнд дүрээр авсан жүжигчнэр бас нэрлсэн байдаг юм байна. Энэ киноны талаар хүмүүсийн сэтгэл байна л да. Үзээд дуусны дараа сэтгэл их өвдлөө лаас шар айрыг ширхэг тамхи аваад алсыг ширтэд сумаар санагдлаа. Энэ киног үзэх сайхан байсан гэж хэлж чадахгүй. Гэхдээ энэ надад таалагдаагүй гэсэн өвшөлтэй маш их таалагдсан. Гэхдээ уух хашиг хүн болгон давж гарч чаддгүй. Хүний ертөнцид хүн давж гарч болдоггүй. Уух хашиг байдгийг харуулсан кино юм а гэсэн байна. Хүний үзэж туулж болох зовлон ямар хүн үнцгийн хэцүү юм бэ? Зарим зовлонгоос хүн зүхтаж болдог байхад зарим зовлон унтсан ч сэрсэн ч үрд дагаж болдог гэдгийг л киноны хэлээр харуулжээ. Кино үзээд сэтгэл готролд автна гэж төсөөсөнгүй явлаа гинэ. Амар кино юм байна. Тийм байна. За, жоохон зоригдож жоод үзье. Тийм байна. За, хамтран ажиллаж ярьж дөрвөлжлүүлээ. Улаанбаатар хотод 16 цаг 27 минутаас нэвтрүүлгийн хамтран аялагчаар та Япон чанарыг найдвартай, баталгаатай аль биесны газраас нь аваарай гэд Bridge Motors Токиохын дэд Tokiko амортизатораараа хамтран ажиллаж байгаа. За, Bridge Motors компани Tokiko амортизаторыг 2017 оноос хойш аль биесны эрхтэйгээр 8 дахь жилдээ борлуулж байгаа юм байна. За, тэгээ Bridge Motors компани нь өөрийн Suzuki засварын төв дээр үнэгүй суурилалт хийж үйлдвэрийн баталгааг олгож байгаа. За, Suzuki засварын төв болон эднийхтэй хамтарч ажилладаг засварын төвд нь ур чадвар сайтай инженер, механиктараа алдартай 10-аас дээш жилийн ажлын туршлагатай хамт олон 2025 оны Tokiko амортизатор Suzuki засварын төв дээр бууж ийн гэсэн байна. За, одоо энэ чинь хаана байгаа вэ гэхээр штэ тий.
За. Таксист дугуй бас орж ирүүлдэг газар гэсэн үг шүү Оо, дээ. тийм шүү дээ. Би чинь юу За тэгэнгүүт шүү дээ. Одоо ингэдэм би бол дугуйгаа солиулгаа тэгээд яг нөгөө нэг жолоочийн өрүүлний доор байдаг нэг накладыг солиулах гад очиж байгаа байхгүй юу. За тэгэнгүүт хаана очих вэ гингүүд яг ингээд кино үйлдвэрлэлөө явах замд ингээд шууд ингээд зам дагуу баруун эргээл орчин заяа. Жуко музей урталт. Оо яг үнэ. Тэнгүүд угаасаа тэр том одоо талбай тэр чигээрээ эднийх тэнгүүдээ ингээд машины будаг мудаг ингээд хийдэг газар байжгаад яг энэ Сузуку засварын төв дээр нь оронгууд айгүй гоё тав тухтай заяа. Оронгууд ингээд шууд нөгөө нэг машинтайгаа оронгууд шууд сайн байна уу гэдэг ингээд хүлээгээд авчна. За тэгээд та ямар үсгээ авах ингээд ингээд би шууд засварынхын хүнд нь машина хүлээлгэж өгчөөл өөрөө шууд хоёр давхар руу гарангуудаа юм шилэн цогны цаанаас машины маань дээшээ гэ өргөж мөргөөл ингээд янзалж манзалж байгаа штэ тий. Тэгээд тэрээс яхан хараад харж суунгаа кофе уугаал өнгөцөө окей болчлоо гэдэг өнгө. Тэгээд би тэр хажуу талдаа дэлгүүртэй. Дэлгүүрээс нөө наклад авчин. За ингээд бүрээс сервис үйлчилгээ үзүүлж байгаа гэсэн үг танд. Зөв. Үнэхээр тав тухтай. За 80 гаруй жилийн түүхтэй Японы брэнд. За энэ брендийн зүгээр энэ яагаад та энийг сонгох ёстой гэдэг зүгээр би ганцхан өгүүлбэрээр хэлэхэд баг болно доо. Юу гэхээр Япон улсад үйлдвэрлэж байгаа 10 машин дутмын 7-д нь энэ Tokyo гэдэг амортизаторыг суулгаа гаргадаг байх нь шүү дээ. Японоос бүх гарч байгаа үйлдвэрлэж байгаа машины 70% нь Tokyo-г суулгаж ийн гэж бодож байна. Тэгээ яг эднийх ингэдэг юм байлаа. Ягаад энэ Tokyo ийм амар алдартай юм бэ гэсэн чинь ийм туршилтын замтай юм байна тэднийх. Ийм амортизатор шалгадаг ийм тусдаа замтай юм байна л да. Тэгээд тэрэн дээгүүр нь одоо жишээл минийх Prusso, чинийх одоо Lexus те. Ингээд одоо Suzuki ч гэдэг юм өөр машинуудыг яг тухайн машин дээр нь тавиад тэр замаараа явуулж агаад тэгээд тухайн машинд таарсан амортизаторыг нь хийгээ явуулчихдаг юм байна л да. Тийм учраас ийм супер юм байна. Зөв. За тэгэхээр сая бит хоёрын ярьсан тэр Сузуки засварын төв бол Жуко музей урд байгаа гэсэн бол Япон амортизатор гэх газараас ханган хотхны замын эсрэг талд шин зам дагуу байгаа. Одстар авто сервис Сансрын ийм мартын 3 давхартайгаа бол Deluxe авто центр нь хороолын эцтэй. Тэгэхээр та аль өөрт ойрхон салбар дээр очиход энэ Tokyo амортизаторыг авах боломжтой хань байна шүү дээ, тийм ээ. За тэгээ илүү дэлгэрэнгүй мэдээллийн 95-5 5533 94-7 5533 гэдэг утаснуудаас аваарай. Тэгээд Tokyo Mongolia гэж латинаар бичээд сошиал хуудаснаас нь илүү их мэдээллийг бас авах боломжтой. Ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар та Япон чанарыг найдвартай, баталгаатай аль биесны газраас нь аваарай. Bridge Motors Тог тухын дээд Tokyo амортизатораараа хамтран ажиллаж байна. Баярлалаа. За баярлалаа. За би нэг богинохоо мэдээ дуулгачих юм. За тэгээд миний мэдээ дууснаа. За өмнөд Солонгосын нэр жүжигчин Уу Ён Суу гэхлээр хүн санаад чинь бууж гинөө. Уу Ён Суу. Үгүй би насаа сонсч үжигсэн ийм нэрээр мэдтгүй ерөөсөө. За тэгвэл киноныхонд харуул тань. Өмнөд Солонгосын нэр жүжигчин Уу Ён Суу бэлгийн дарамт үйлдэлсэн хэрэгт буруудахтад 1 жилийн 20 хял сонссон тухай Сөүлийн шүүхээс мэдгдсэн байна. Хүүдээ. 80 настай хүн. Нөгөө нэг юу Squid Game. тэр тоолдог үгэн биш үү? 80 настай жүжигчин Уу Ён Суу дэлхийд дахин алдарсан Squid Game цувралд тэг нэг дугаартай буюу өндөр настай тоглогчийн дүр тоглосон. 2021 онд одоо жинхэнэ шуугуулсан кино. Алтан бомборцог шагнал хүртсэн анхны солонгос жүжигчин болж хүртэл мандаж байлаа. Харин энэ жүжигчин маань 2017 онд жүжигийн зохиол дээр хамтран ажиллаж байсан нэгэн эмэгтэйг 2 удаа хүчээр тэрвэрж бэлгийн дарамт үзүүлсэн хэрэгт холбогдоод байсан юм. Прокурорын зүгээс түүнийг ял шийтгэлээс зайлсхийж хэрэгээг үгүйсгэн хохирогчийг буруудах хандлагатай байсан гэж үзэн хатуу шийтгэл оноохыг шаардсан байна. Шүүхээс түүний үйлдэлийг хохирогчийн нэр төр сэтгэл санаанд хүчтэй сөрөг нөлөө үзүүлсэн гэж дүгнээд 1 жилийн 20 хял оноосон бөгөөд зан төлөвийн сургалтанд хамрагдах хүүхэд залуустай холбоотой ажил эрхийг нь 5 жилийн хугацаанд хасах шийдвэр гаргасан байна. За. Жүжигчин Уу Ён Суу уг шүүхийн шийдвэрийг эсэргүүцэн дав залтгаа илэрхийлсэн тухай мэдээлэл бас эд цацагдж байгаа юм байна. Тэгээ одоо дав залтад ядад тэнсэн болоод өнгөрөөсөө 80 настай өвгөн чинь тэнд ороод хүн гэхээр одоо ямар ойлгох байх вэ тий? Стонер хэцүү юм. За. За, миний хүргэх кино. За, та ер нь үйл өөр байдаг гэдэгт итгэдэг үү? Би юу?
100% итгэдэг. Би ч гэсэн. 100% итгэдэг. Тэгээд тэр ч утгаараа одоо юу гэдэг үлийн үр гэж байдаг хүн юу тарин тэрийг хурааж аавна гэдэгт би бүр 100% итгэдэг. За тэр ч утгаараа нэг айхтар одоо буюу үлдээд байхгүй ч гэсэндээ ямар ч лсэн нэг хүнд муу юм хийчихгүй юмсан да нэг эвтэйхэн шиг амьдарч байгаад өччих юмсан л гэж боддог байхгүй юу. За тэгвэл Карма гэж Солонгосын олон ангид кино одоо цаа чин Netflix дээр нээлттэй хийсэн даруйда шуугуулж байна. Би саяхан нэг кино үзэж байгаад олчлоо, ном уншиж байгаад харчлаа. Ингэсэн. За Нэг буддын гүн ухаантай хэлсэн байсан. Хүн 23-ныхаа жил хүртэл гэвэл 25-ныхаа жил хүртэл өвөг дээдсийнхаа одоо эмээ өвөөгийнхөө буйныг эдэлдэг гинэ. 13-ны жил. 13-ныхаа жил хүртэл тий. Эмээ өвөөгийнхөө буйныг эдэлдэг. Тэгээд 47 оны жил хүртлээ аав ээжийнхаа буйнаар 49-ний жил. 49-ний жил. Тийм. 49. 37 гэдэг 49-ний жил хүртлээ аав ээжийнхаа буйнаар явдаг. За тэгээд тэрнээс хойш бол өөрийнхөө үеийн үрээр амьдардаг гэсэн. Тэгээ одоо бол бид нар чи би бол жишээл яг ингээ өөрийнхөө үеийн үрээр амьдарч эхэлж штэ тий. Тэгэхээр ер нь бол үеийн үр гэдэг бол хизээдтэй л ирдэг. Тэгээд манайхан чинь ингэдэг штэ. Үеийн чинь үр хөвгт чинь л очин шүү гэж тий ингэж ярьдаг. Өрмөн үлдэх хорвоо юм даа ч гэж ярьдаг тий. Тийм. Тэгээд энийг ойлгодог хүнч байна. Ойлгоод байгаа хэрнээ үгсэн хойно гэдэг ч хүн байна. Огт ямар ч ойлголт байхгүйгээр яандаа гэж бодтол амьдрдаг хүмүүс ч байна. Одоо яана гэж бодтол амьдрдаг хүмүүс ч байна тий. За тэгэхээр карма буюу үеийн үр нэртэй 6 ангит богино хэмжээний цуврал 4-р сарын 4-ний өдөр Netflix дээр байрсан даруйда хийт болж одоо өөрөөр хэлэх юм бол сая өнгөрсөн баасан гарагт гэсэн үг шүү дээ. Байрсан даруйда хийт болоод олонний анхаарлын төвд орж ярианы сэдв болоод байна. Яг нөгөө нэг мандрин шиг чинь. За адил нэртэй онлайн зурагт номноос сэдвлэн бичсэн кино 6 анги дамнан үргэлжлэхтэй хүн хүний хүсэл шунлаас олж хин нэг хүн гэмтэж, бэртэж, хохирч байгааг нь цаашлаад хүн өвөлдсөн үүлийнхээ өрийг заавал төлдөг гэдгийг харуулсан зохиолтой учраас нэг юм өш хонзонгийн сэдвтэй кино их сонирхдаг хүмүүсийн хувьд бол нилээд хийт болж юм л доо. Ер нь бол за тэгтээ хүмүүс ингэдэж штэ. Энэ намайг надад ийм муу үйл хийсэн чинь би энэс өшөөгөө аавна гингүүтээ трийгээ бүр даабалцсан үйл хийгээд байгаагаа ойлгодог шүү дээ тий. Гэтэл хэрэв үлийн үр гэж байдгиймаа гэдгийг ойлгодог хүн бол за энэ хүн үнэхээр муу юм хийчлээ дээ. За би энийг уучлаад өнгөрөөчөхөд энэ тэртээ тэргүй үлийн үргээл эдлэн гээд орхичиж чадахгүй дахиад өөрөө нүгэл хийгээд байдаг. За энэ кинон дээр гарч байгаа дүр болгоны үйл явдал өөр хоорондоо ямар нэг сэжим урдны учгаар холбоотой эцэст нь үлийн үрээр эргэж таарч байгаагаар гардаг учраас маш сонирхолтой зураг гэд хүмүүс шуураад байгаа юм байна. За одоо нөгөө нэг бурхан багшийн сургаалыг ойлгуулах гэдэг юм чинь кино урлагаар ойлгуулах гэдэг ойлгуулчлаа шүү дээ. Яг үнэ. За 47-оос 61 минут үргэлжлэх 6 ангийн эхний ангийн үйл явдлыг би зүгээр ингээд ярьж үгүй. Тэгээ та өөрөө Netflix-ээс ороод үзээрэй. Яг л юм чинь Netflix дээр тавигдсан 6 ангитай цоошин кино учраас заяа. За ингэж байгаа. Эхний ангийн үйл явдал бол мөрөдө тоглож болох бүтэхгүй юмтай орооцолцоор агаад эцэст нь хамгал байдаг мөнгөө шавхаад огт бүтэхгүй хувьцаа нээжсэнийг одоо бүтэхгүй нөхрийн архины шил овоорсон 3 сарынхан түрээс нэхэгдсэн нохоо ороо шиг гэрээс эхэлнэ. Кино хэлтэй. За энэ нөхөр хувьцаанаасаа хизээ нэгэн цагт ашиг хүртээд нэхэгдэж байгаа үр ширээ төлөх юм бол бодоол эвтчээд нэг юм гарууд ядаж Манчестер аараагаар юм яриа л те. Манчо одоо гок руу тим юм шахлаа штэ. Тэгэл тэнчэнээс тим их мөнгө унгах юм бол тэгээд өрөө төлнө. Шавдаал уугаал алаагүй үнэгнийхээ арьсыг хогоож идэл байж. Яг үнэ. За ингэж яжсэн чинь гинтгэл хаалганых нь кодыг игээл мөнгө хүлэгч ороод ирж байгаа байхгүй юу. Тэгэл мөнгө авъя гэсэн чинь удахгүй өнгө ухааны юм ярьдаг штэ тий. Тэнгүүд шууд зохиод унагчиж байгаа заяа. За тэгэл сэрсэн чинь хаан ч юм нэг юм хаан ядалгааны газарт эмнэлгийн орон дээр хүлээтэйгэр сэрдэг байхгүй юу. Тэгэл ингээл эргэн тойрноо харсан чинь ингээл баахан хаан гулууз өлөгдсөн юм агуулга тэрнээ яг хажууд нь нүдэн дээр нь заяа нэг хүний элэг бөөрийг гаргацсан. Тэгэл зүрхийг аваад ингээл нөгөө юм мөстэй юм цавнд ингээл савладаг штэ тий. Хараа шууд шок өстэй тэгж сэрхээр чинь тэгсэн чинь нөгөө мөнгө хүлэг чинь
30 хоногийн дотор мөнгө өгөхгүй чиний дотор байгаа бүх хэрэгтний яг энэ нөхөр шиг аваад зарна гэж хэлээд нөгөөд чи бөө айц сүз. За яг учраа мэдгүй нөгөөд чи ингээд хүмүүс чинь нэгэл чаас нэг юм эргэн тойрныхаа ойр дотны л хүнрүүл залгана штэ ийм тохиолдолд. Тэгээд аав руугаа залгаад мөнгө нэг гэсэн чинь аав нь осолд орчход байна гэсэн дуудлага авнаа. Заав дээр яваад очисон чинь аавыг нэг залуу нэг жаахан шүргцсэн юм аа. Та энэ 5 сая оныг аваад ингээд гомдол гаргалгүй яваад өгөөч гээл гуйж гошингууд нь мөнгө угаасаа л хэрэгтэй байгаа болохоор нөгөө нөхрөөс чинь нэмж 3 сая вон гаргуулж авангууд аавда цаав энэ одоо манай таньдаг дүү байна. Тэгээ та ингээд гайгүй юм чинь тэгэл тэгсгээл ингээд өнгөрүүлчих ухааны ямарангуудаа нөгөө 3 сая нь аавда өгөөд өөрөө 5 сая нь халаасалчиж байгаа. За гол нь нөгөө мөнгө хүлэгчэд 5-10 сая ч биш бүр бараг 50-100 юм уу мэдгүй илүү хэмжээний ч мөнгө төлөх хэрэгтэй юм шиг байгаа заяа. За мөнгөнийх нь хэмжээ бол яригдаагүй. За яригдсан ч гэсэн би трейлер үзэж байгаа учраас бол сонсоогүй байж магадгүй. За ямар тач эмнэлэг твцсэн аавдаа солих хувцс сой зэнтрийг нь ойртуулахаар гэртээ ирээд аав нь амь насны даатгалтай нэмээд тэр даатгалынх нь мөнгийг мань нөхөр буюу цор ганц хүүн авахулж таарна. Өөр энийг ингэж мэдчихэж байгаа. Одоо өстэй амар юм болон заяа. Ингээл гяс мэс аавыгаа алах санаа төрж байгаа байхгүй юу? Төрсөн ганц хүн штэ. За гол нь аав нь автомашины ослоор нас орох юм бол 500 сая вон олж авна гэдгээ мэдэнгүүтээ үйлдвэрт цуг ажилтдаг хятад гаралтай юм нэг юм Ямбаны мафийн гишүүн маягийн нэг нөхөр санал болгож байгаа байхгүй юу? За 180 сая даатгалаас манчин авнаа. Чи аавыг эд од хийчингүүтээ ингээд 30% буюу 60 сая аав гэд хэлж байгаа байхгүй юу? Бүр нэг хүүтэн тустай өстой нөгөө нэг мөнгө цагаан нүд улаан гэдэг шиг өстой нэг мөнгөний төлөө өөрөө амьд үлдэхийн тулд аавыгаа алуулах хэмжээний юм балиар олонгүй гарал байгаа хгүй юу? Хэн хүүтэн тустай алуурч юм байна. Яг үнэ. За ингээд товлсон өдрөн чи ирж байгаа нөгөө хятад нөхөр чи аавыг нь хөнөөж өгч байгаа. Аав чинь нас орсон гэдэг дуудлага цагдаагаас өрөнгөд бөөн баяр олоод тэгснэ замдаа ингээд уйлж мөйлж жүжээд ингээ өөрийгөө бэлдээд тэгээ очиол өстой нэрээ минь мам гэж бөө юм болж байгаа байхгүй. Тэгээд аав минь дайрсан үнийг олооч молооч гэж цамансан чинь аавыг чинь хүн дайрсан үнэ. Гэхдээ дайрчхаад ойд оршуулчихсан байсан гэж хэлснээр үйл явдал цаашаага бүр сонирхолтой болж өрнө. Мэдээж нөгөө хятад нөхөр бол оршуулаагүй штэ. Өөр нэг үйл явдал босно л гэсэн үг л дээ. За тэгээ 6 ангитай ч маш сонирхолтой энэ кино Netflix дээр бужигнуулж байгаа учраас манайхаа өөрсдөө үргэлжлэе. Netflix-ээс. Үргэлжлэег Netflix-ээс. Яа, наад чи бас л зүүн кино. За хамтран ажиллаж танилцуулаад надад дахиад нэг кино байгаа. Кармаг ойлгодгүй нөхдүүд үзүүлмээр юм байна. Харин тийм. За Улаанбаатар хотод 16 цаг 40 минут болсон нэвтрүүлгийн хамтран аялагчаар хит хөлрөлт таг үнараар тасарлоо. Дриклор хөс дарагч хамтран ажиллаж байна. За байдгийг ер нь бидний дунд байдаг штэ ингээд нэг гарын алганы хөлрөөд байнга нойтон байгаад байдаг цуг ба хөлийн ул нойтон байдаг. За тэндээс нь хулмас шивэр мэвэргээд янз янзын таагүй үнэр гардаг ийм хүмүүс байгаа. Энэ хүмүүс бол нэг санаа зовох хэрэггүй. Яагаад гэвэл шүү дээ ер нь хүнд ингээд хоёр төрлийн хөлстэй болчихгоо байт юм л да. Ингийн ингээд үнэр танар гаргадаггүй хөлсийг ингээ гадагшлуулдаг болчихгоо байдаг бол зарим нэгэн хүмүүст өвөрмөц хөлснээ болчихгоо гэж байдаг юм байна. Тэр нь одоо ингээд тэр нөгөө нэг эвгүй үнэр гаргаад байгаа. Эвгүй үнэр гаргаад байх ч яг нь ерөнхийдөө бол арай өөр төрлийн хөлс гаргадаг. Тэнгүүд тухайн хөлс гарч байгаа хэсэгт нь ням бактери байнгут тэрнтэй нийлэхлээрээ л тэр муухай үнэр гаргаад байгаа юм байна. Тэгэхээр хөлөө байнга угаагаач сух юмаа сайн байнга угаагаач гэдэг чинь бас зөв л юм байна. Тэр нэм бактерийг нь устгаад байвал ууг нь үнэр танар нь гайгүй байх юм байна л та. За би тэгэхээр хэрэглэх зааврыг хөлж өгье. Орой унтахынхаа өмнө дүрхэх газраа одоо гарын алга байна уу, суг байна уу, хөлийн уул байна уу. За сайтар угаагаад бүрэн хацсныхаа дараа маш нэмгэн түрхнээ. За Монгол хүний шуналдаа зангаар манайхаа зузаан олон дахин давхарлаж дүрхэж болохгүй шүү. Аюултай. За нэг л ингэж болоо. Нэг ингэж явуулахад болно. За угаасаа ингэж над чинь шаригтай байгаа шүү дээ ууртаа. Тэгээд өглөө босоод заавал угаана. За хэрэглэх хугацааны үед эхний 7 хоног өдөр болгон түрхнээ. За хэрв хит мэдрэг арьстай бол одоо юу гэдэг ингээд одоо эн чинь нэг хит мэдрэг гэдэг нь одоо төлөвдөж мүлэгдээд хорсож морсож магадгүй нахна штэ. Тэгэх юм бол та өнжөөд нэг удаа түрхээрээ. За тэнгүүтээ 2 дахь 7 хоногоос нь та 7 хоногт 2-оос 3 удаа түрхээд ингээд завсарлана. За тэгээд тухайн хүний биеийнх нь онцлогоос хамаарат 3-аас 6 сар уу эсвэл 6-аас 1 жилийн хугацаанд хөлс ялгаралтай чинь бүрэн зогсоож өгнө штэ тийм ээ. За тэгэхээр та илүү дэлгэрэнгүй
мэдээллийн яг аль биесных нэмж төлөөлөгч нараас 9966 99T2 гэдэг утаснаас аваарай. 9966 99T2. За бүх хэмийн сангуудаар борлуулагдаж байгаа. Ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар за хит хөлрөлт таагүй үнраар тацварлаа гэсэн уриатаагаар Tricolor хүс дарагч хамтран аялаж байна. Баярлалаа. За миний дараагийн танилцуулах кино болохоор штэ Америк кино. За хойд Америкийн бокс офисын 5 дугаар байранд 16.6 сая долларын орлоготойгоор The Woman in the Yard гэдэг нэртэй нэг кино орж ирээд байгаа. За 3 сарын 28-нд нээлттэйгээд байгаа энэ кино сэтгэл зүйн аимшиг төрөлд хамаарж байгаа. Тэгээ 87 минут үргэлжлэх яг махчилж бүр ингэж орчуулах юм бол талбай дээрх эмэгтэй гэх энэ киног утгачлаад нэрийг нь зүгээр хар хувцастай эмэгтэйгээ ярьчих. Окей. За 12 сая долларын төсвөр бүтээд байгаа энэ кино маань одоогоор 16.6 саяг болоод байгаа. Тэгээ яг сүрдээ том кинонуудыг явахгүй ч нэг юм чамлахаар чанга гатга гэдэг тунд ажгүй үзүүлэх кино мэржүүлэлт нь бол харж байгаа. 6 сая ашиг зөгчгоод л явж байна. Оо яг үнэ. За хар хувцастай эмэгтэй киноны найруулагчаар нь Испани гаралтай найруулагч Home College Sierra ажилласан. За би үйл явдлын товчлоод ярьж өгье заяа. Рамона гэдэг нэг юм хөгжлийн бэрхшээлтэй бүсгүй энэ киноны гол дүр ахгүй юу? За бүсгүйн хувьд нөхөртөөгөө автомашины орсолд орсноос олж хөгжлийн бэрхшээлтэй болоод тэгээ харамсалтай нь бол нөхрөө ослоор алдсан байгаагаар кино эхэлж байгаа. За ер нь бол өнгөт арьстай эмэгтэй хүүхдүүд нь ч гэсэн адилхан. За бүсгүй уг нь 2 хүүхдээ боловч өөрөө хөгжлийн бэрхшээлтэй болсон. За мөн нөхрийнхөө араас гашуудах зэрэг мэдрэмжээсээ олж хүүхдүүдээ бараг л тоохгүй шахуу. Ер нь бол хатуухан хэлэхэд үл хайхарч өсгөж эхэлдэг. Энэ гэхдээ исламын шишинтэй юм уу? Үгүй. Зүгээр л энэ гашуудлын явцлал өмсөж байгаа юм уу? Үгүй одоо наадах чинь амар юм болно заяа. За тэгсэн нэг л өдөр байшингийнх нь яг урд талбайд нь хар даашинз битүү гівлүүртэй эмэгтэй үзэгдэж эхэлж байгаа байхгүй юу? За учир битүүлэг энэ эмэгтэй өдөр болгон үзэгдэхээс гадна ийм өгүүлбэр ганцхан өгүүлбэр хэлдэг. Өнөөдөр л үннийг хэлэх өдөр гэл нэг ийм учир битүүлэг үгийг хэлчихэл алгуулчин заяа. За энэ үгийг сонсоод нөгөө гол дүрийн бүсгүй маань нөгөө хар хувцастай эмэгтэйгээс хүүхдүүдэд хол байлгахыг хичээж эхэлж байгаа. Тэгээ хүүхдүүддээ болохоор энэ нөхөр ингэ хэлсэн байхгүй. Аав нь жолоо ярьж явж агаад санамсар болгоомжгүйгээсээ болоод ингээд досол гаргацсан юм аа гэж байгаа боловч яг үнэн хэрэгтээ энэ бүсгүй маань пистонерээ амьдралдаа гутарж гин стонерээ аз жаргалгүй ан чиста арчаагүй марчаагүй гэл ингээд хэрүүл хийж явж агаад өөрөө жолоо алдаад осол хийцэн байж таардаг байхгүй юу? Нөхөр нь тэгээд үхсэн. Нөхөр нь өгөөд өөрөө ингээд хөршлийн мэршэлтэй болцоо. За нөгөө хар хувцастай эмэгтэй өдөр болгон гэрийнх нь үдэн дээр суучаал цус болсон ингээд алгаад илгээл өнөөдөр л үннийг хэлэх өдөр гэл ингээд сууж ин заяа. За энэ мэтэр тэгээ бүр бөөн дарамт учруулж байгаа. За явандаа бүр нохоог нь барьж авч тамлах мамлах зэрэгээр ямар нэг байдлаар гэр бүлийнх нь аюулгүй тавин байдалд ингээд нөлөөлж эхэлж байгаа. За ингээд төхүүлээд ингээд харахаар тэр хар гівлүүрийн цаана бол өнгөт арьстай эмэгтэй байгаа нь харагдаж байгаа юм л та. Эцэст нь гол дүрийн бүсгүй болох Рамона маань за би өөхөх ёстой болоод өвхье. Хүүхдүүдийн маань л амьд үлдээчгээ гуйсан чинь нөгөө хар хувцастай эмэгтэй нь яасан гэж өөрийнх нь дотоод хүслийн биелэл болж таардаг. За нэг ёсондоо юу гэдгийг осол гаргасандаа нөхрийнхөө аминд хөрчихсэндээ ингээд харуулсчааш наад эмэгтэй чинь ингэнгүүт өдөр бүр өөрийгөө ингээд зүхэж оцооройгоод үхлээ дуудсан болж таарч байгаа байхгүй юу? Яг үн тэрний ингээд би нэг энийг хизээ нэгэн цагт хүүхдүүдтэй хэлэх ёстой мөстой гэж бодоод байна шүү дээ. Тэр бодол нь биелээд энэ хар хувцастай өөх. Тэгээд тэр нөгөө нэг тийм ч учраас өнөөдөр л үннийг хэлэх өдөр гэдэг дагаад байгаа байхгүй юу? За гэхдээ Рамана өгтгөө үйл явдал цаашаа үргэлжилсэн заяа. Шинэхэн кино болохоор үйл явдлыг мэдээж бүтэн ярьж өгөхгүй. Ямар ч тач 2020 оноос хойш яригдаж ирсэн энэ кино Rotten Tomatoes сайтаас 45% гэсэн үнэлгээ авсан. За тэнгуүтээ энэ сайтаар бичснээр хар хувцастай эмэгтэй бие зарс хийлгсэн эхлээсээ эхлээд хүний дотоод сэтгэлийн зөрчлийг аимшигын кино болгож маш цэгцтэй өгүүлж гинтийн зочрол айдсын мэдрэмжийг төрүүлж байна гэж бичсэн маа. Өөрөөр хэлэх юм бол нөгөө өөрийнх нь тэр дотор байгаа юм л одоо өөрт нь ингэж гарч ирж харагдаж байгаа л гэсэн үг биш те. Яг тэрийг л ингэж харуулсан гэсэн үг те. Бид нар дотроо янз бүрийн травматай байна гэж ярьдаг те. Ийм айдас үсттэй өссөн гэж ярьдаг те. Тэнгүүд одоо тэр багтаа өвчргөл дунд өссөн хүн гэдэг юм уу? Эсвэл тэр айдас нь л гаргаж тэр айд дотор талынхны айцыг гаргаж ирээд ийм хүн шиг болгож харуулсан гэсэн үг аахгүй юу? Ер нь тэр зүүн аимшигын кинонууд чинь ингээд нэг
нэг амар юм гарч ирэл мангас цангас гарч ирээд байхгүй. Гинт пал хийдэл зочоогоод байхгүй. Тэгсэн мөртлөө ингээд үзээд дуусахад бүр ингээд дарамтанд оруулчихдаг. Яг үнэ. Тийм дарамтанд оруулчихдаг. Жишээлбэл та өөрөөсөө нуугаа явж идэг ийм нууц байвал тэрнийхээ төлөө та өөрөө шаналдаг бол тэр шанал чинь хизээ нэгэн цаг танаа үүдэн дээр үрж ирээд таныг отноо л гэсэн санаа байна шүү дээ. Яг. Тийм санаа байгаа шүү дээ, тийм ээ. Тэнгүүтээ эн чинь IMDb дээр харин 5.6 гэсэн үнэлгээтэй бас байлээ. Бас болж байгаа боломж. Тэгээд энэ ерөөсөө хитгэн хүн гардаг юм байна. Тийм. Ерөөсөө нэг хоёр хүүхэд нэг хүүхэн нэг хар хувцастай хүн. Яг үнэ. Бараг ингээд болоо. Тэр хар хувцастай хүүхний чи яг ингээ гівлүр доторхыг ингээ харах юм бол өөрөө л байгаа даа байхгүй юу? Тий, яг ингээд гівлүр доторхыг харах юм бол өөрөө л байгаа даа байхгүй юу? За. За энэ хоёр киноны мэдээллийг хүргэлээ. Тэгээд энэ хүрээд 2025 оны 4-р сарын 7-ны даваа гарагийн сонсдог урлаг нэвтрүүлэг радион 3-р студиэс урлагийг мэдрийг сураатагаар кино ертөнцийн булангаараа шууд хүрээд өндөрлөж байна. За гэрлэгчтэй зэрлэг гой кино танилцууллаа үзнэ гинэ. За үзээрэй. Яг үнэндээ энэ хоёр хоёулаа тийм сэтгэл зүйн аимшигын төрөл байна шүү дээ. Яг. Юу ч гэсэн тэр карма ч гэсэн яг л тийм л юм байна шүү дээ. Муу санаа бие отно гэдэг шиг л те. Ингээд явсараа байгаа дөөрөөр дээр л лайланчиг хураах гэж штэ. Яг үнэ. За нэвтрүүлгийн хамтраалагчаар хитүүлрүүл таг үнраар тосрлоо Дриклор хөлс дарагч. За мөн та Япон чанарыг найдвартай баталгаатай аль биесны газраас нь аваарай. Bridge Motors гээд тог тухын дэд Tokyo Amortizzator-аараа хамтран ажиллаа. Баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. Өргөжлөл эрхэн сонсогчдаа цагрыхэнд явдаг радио мэдээг үйлэв сонссны дараа хөгжилтэй хөнгөн байцгааг сураатагаар Яна нэвтрүүлгийн шинэхэн дугаарыг хүлээн авч үзэж сонсоорой. Дэлхийн монголчуудын амжилт радио 88.3